Шинэ коронавирусын тархалтаас сэргийлэх хөл хорооны энэ өдрүүдэд нийслэлд 580 орчим автобус иргэдэд үйлчилж байна. Энгийн өдрүүдэд өдөрт 600 мянган иргэн автобусаар үйлчлүүлдэг байсан бол хөл хороо тогтоосноор 350 мянган иргэн үйлчлүүлдэг болж зорчигчдын тоон цөөрсөн. Гэхдээ халдварт вирус орж ирсэн тохиолдолд тархалтыг хурдсгах хамгийн эрсдэлтэй орон зай бол нийтийн тээвэр. Тиймээс нийтийн тээврийн автобусанд тогтмол ариутгал халдваргүйжүүлэлт хийх, ариутгал хийгээгүй автобус компаниудад хариуцлах тооцох захирамжийг хотын дарга гаргасан. Гэвч бодит байдал дээр автобуснууд өдөрт 2 удаа ариутгал хийгээд ч цэвэрхэн байж чадахгүй байна. Ялангуяа өнгөрсөн амралтын өдрүүдэд бага зэргийн цас орсон учраас шалгараа дүүрэн шавар шалбагт автобуснууд хотын гудамжаар хөлгөлдөж байна. Манай автобуснуудыг өглөө ээлжийнхэн гарахтаа хийж байгаа. Өдөөс буугаад бас хийгээ явж байгаа. Цэвэрлэгээ. Тогтмол хийж байгаа. Одоо яг ойрын хэд хоног чинь нэг жоохон хялмаатай дээрээс нь шавар шавхаа ихтэй учраас өндөр. Шавар шавхаа ихтэй үед дороо бохирддаг шүү дээ ер нь. Тэгээ яг шугамд явж байгаа нөхцөлд бол байнга юу яагаад байж нөгөө цаг дотор бид нар чинь цэвэрлээд явах боломжгүй цагандаа баригдаад тэгээд аль нэг эцсээр очиод цаг зав гаруул цэвэрлэнэхээс өөр боломж байдаг шүү дээ. Иргэдийн хувьд коронавирусээс амны маск зүүх, гараа ариутгах зэрэгээр сэргийлж байгаач өдөр тутам үйлчлүүлдэг нийтийн тээвэр нь бохир орчинтой байвал урьдчилан сэргийлэх аргууд төдийлөн үр дүнтэй байж чадахгүй гэж үзэж байна. Байг гэж одоо энэ ариутгалын юу байж байгаа хэвээр энэ одоо энэ пилет дарж байгаа энэ юм учраас ариутгал байж лээсэн дээр. Тэгээ нэг масктай маскгүй хүмүүсээ бас хараад хэлхийн нэлээ шаардуу зүгээр л ах тий. Тэгвэл одоо энэ өвчин чинь тоглоом биш ээ шүү дээ. Бурхан манайч бас тэрийн ард иргэдийн шаардлага сайн байвал манайч тэмцээд гарахад байлгүй тийм ээ. Тэгээ яг эдус автобус компани өөрсдөө тэгээ цэвэрлэгээ байг хийдэг байлгүй дээ. Яг хүн амьтаа зарчж байгаа тохиолдолд нэг учир зүг ингээд сүрдээд байгаа харагдахгүй л байгаа байхгүй. Тэгвэл хангалтгүй юм шиг санагдчих. Ерөөс ариун цэврийн асуудлаар юу байх. Орж ирэх техник юм л үү. Маргааш өглөөний 6 цагаас орон нутгийн зам нэгдэн урьдчилсан тооцоололоор 40 орчим мянган иргэн хөдөө орон нутгаас орж ирнэ. Ингэснээр нийтийн тээврийн автобусаар зорчигчдын тоо 2 дахин нэмэгдэнэ. Товчхондоо автобуснуудын ариутгал халдваргүйжүүлэлтийг илүү нарийн зохион байгуулалттай ойрхон давтамжтай хийхгүй бол өвчлөл гарсан тохиолдолд эрсдэл үүсэх хамгийн том хүчин зүйл болж мэдэх юм.